End Game үзсэн биз дээ. Үзсэн шүү дээ. Хамгийн сүүлд ингээд шар шар цагнууд гарч ирдэг шүү дээ. Тэр бүр аймар манайхан. Гэхдээ аймар зөв байхгүй. Доктор Стрэндж ингээд мэдчихсэн мөртлөө Тони хэлээгүй байгаа байхгүй. Гэхдээ манай тоор аймар таргалчихсан тийм. American ass. American ass. Ингээд нөгөө нэг Captain America ингээ өөр өөртөө зодолддог гэсэн шүү дээ. Тэрэн дээр бүр аймар харагддаг те American ass. Тэрнээс нөгөө лифтэнд хэлдэг шүү дээ. Хей лайчаа гэх. Тэрэн дээр би бүр ямар залтай Америк нөгөө Америк биш Капитан Америк. Сая бүр Премьер Лиг аймар болж дууслаа тий. Харин тийм ээ. Тэгээд үг. Челси чи үлээ 3 орсон лөө. Манайх хоёрт орсон л үлдэл. Манайх ч одоо Европ Манайх одоо Европ лигийн финал Арсеналтай үзсэн шин. Арсенал яриа барахгүй даа. Барлгүй яад юм бэ? Хэцүү шүү. Барна. Хэцүү. Барна. Чи шинэ Тийм хэцүү байна. Ганцхан чиний тэмдэг баг god гэж бодоод байгаа юм уу? Үгүй зөө Арсенал Челси барна. Би бол тэгж бодож байна. Танайх Угаасаа одоо барна. Би Челсиний fan биш л дээ. Гэтэл Арсенал. Танайх одоо юутай тоглох? Манайх одоо аваргуудын лиг заа юу. Финал Тийм, тий. финал. Финалд нь Тоттенхэм тий. Тоттенхэм хэцүү шүү. Барна. Чи яг дандаа гэж тий. Тоттенхэм. Барахгүй гэдэг. Харин тий. Үгүй та хоёр багаа басаад байхгүй. Тоттенхэм чи аймар. Байхгүй Тоттенхэм. Үгүй хой зүгээр барьчих, зүгээр барьчих. Сүүлийн анги үзсэн биз. Гото. Аха. Аймарсан. Тэр бүр аймар байсан. Аймар. Одоо яаж сүүл дараагийн ангийг хүлээд тэгсэн ээ ёо. Тэгээ одоо нэрээс тийм галзуу болсон яг хэн хаан шиг цохов. Брэнсон. Jon Snow. Jon Snow суухгүй нэг тэнэг хөлтөг. Jon Snow чинь эмо залуу. Брэн чинь байхгүй. За тэгвэл чиний хар хэн суух юм? Чиний хар хэн суух юм? Санса харин Санса хамгийн зөв. Үгүй Санса юу? Санса чинь Санса бас мах. Санаатай болсон ч гэсэндээ хүмүүс тэгээ Сансаг дэмжиж суулгах уу? Үгүй чи зүгээр өөрөө хувьдаа Санса дургүй болохоор суулгахгүй гэдэг. Үгүй нэрээ Санса сууж магадгүй юм шүү. Үгүй Санса хамгийн боломжтой. Хүмүүс тэгээд Сансаг үнэхээр дэмждэг байсан бол яах гэж тэгээ Жоныг king юм бэ? Санса хэн манай жижиг хоёр шүү дээ. Тэр хоёр чинь бас дундаа ийм юм байгаад байна. Аа юу гэж байхгүй. Тэр хоёр чинь салаагүй байгаа одоо. I lost my eyes before you stole it from me. Perhaps a safe place. Надад ирсээ те Big Bang-ээс хамгийн гоё хэн гэж хэлэх үү? Топ 2. 20 оны Park Bom аймар хөөрхөн санагдаад байна шүү дээ. CL хөөрхөн шүү дээ. CL нэрээ сая аймар таргалчихсан байж байгаа. Аймар дурцсан тий. Тэр нөгөө кинонд зориулж таргалсан гэж хэлсэн шүү дээ. Тийм үү? Аймар аймар. За шууд би явъя дөө. Тэгээд Blackpink шүү дээ. Blackpink Лиза. Болоо шүү. Лиза угаасаа Лизагийн чоолох чинь ерөөсөө хөдөлдөггүй тий. Лиза зүгээр зүгээр гал гаргаж өгдөг. Тийм нэрээ чоолох нь хөдөлдөггүй. Тийм чи зур бичлэгийг үзээрэй заяа. Тэгэхээр бүжиглээд ах чинь чоолох нь юм байна. Лаг тийм шиг үлээ чи шиг. Намайг ганцаардал таны нэрийг харин хэн гэж дуудах билээ уулзаагүй зүрх уучлаагүй харц яагаад ингэж чамайг үгүйлнэ вэ?